Орой минь төргийн сонгуулийн сурталчилгааны туршид ардсан намын мэдээллийн албан ёсны их үүсвэр байх олуулаа мэдээллийн хөтөлбөр эхлэж байна. Өнөөдөр 6 дугаар сарын 20 иргэд сонгогчид та бүхэн төрийн эрх барих дээд байгууллагаа сонгоход 8 хоног үлдэж байна. Энэхүү сонгуулиар та бүхэн ардсан намыг дэмжиж олуулаа ялна шүү гэсэн уриагаар өнөөдрийнхөө хөтөлбөрийг бид эхэлж байна. Би айлын 8 дахь хүүхэд, 5 нэгч 2 ахтай. Бид их олуулаа өссөн. Хүүхэд насны минь хүмүүжил хүн шанаар ашигшигдэж, аавынхаа өгсөн чихрийг ах нартайгаа хувааж иддэг. Олуулаа идсэн чихрийн амт одоо ч надад амтагддаг. Ах нартаа шоглуулж исэн хүүхэд нас минь арын хаалга гэж мэдэхгүй. Авьяас чадвар хоёртон итгэдэг болгосон юм. Эхлээ зүгээр л үг байдаг. Надад мөрөөдөл бий. Энэ зүгээр л үг байсан. Гэхдээ энэ үг олон хүний мөрөөдөл байсан учраас олон зуун жилийн боолчлолоос өнгөт дарснуудыг чөлөөлж өнөөдөр тэдний нэг нь ерөнхийлөгч болсон байна. Би Монгол хүний саруул ухаанд итгэдэг. Энэ бас зүгээр л үг байсан. Саруул ухаантай Монгол хүмүүс олуулаа байсан учраас бид өөрчлөлтийг хүний амиар биш, хүсэл зоригоор байгуулсан юм. Намайг зүгээр л нэг үг хэлж байна гэж битгий бод. Эрх чөлөөт нийгмээ энэ хിവэр нь хадгалахын тулд хар 7 сарын 1-ийг харахыг хүсээгүй учраас 19 жилийн дараа бид ардчилсан ерөнхийлөгчөө олуулаа сонгосон юм. Үнэт зүйлсээ хамгаалахыг хүн бүхэн хүссэн учраас үндсэн хуулиа бид бас олуулаа баталсан юм. Намайг зүгээр л нэг үг хэлж байна гэж битгий бод. Элэгнэгт ах дүүс минь их дэлхийгээр нэг тарсаж энэ газар шорон дээр бид олуулаа үлдсэн учраас эрх чөлөө тусгаар тогтсон Монгол улс оршиж байна. Гадагшаа харсан Монгол залуус ганцаардаж зовж ханаал хүслэн болсон нутагтаа ирж хүн шиг амьдрахыг хүсэж байна. Олуулаа мөртлөө цөөхүүл юм шиг байж ханлаа. Одоо боллоо. Хуучин цагийг халж, хувьсгал хийснээ санаж, шударга нийгмийн төлөө бид олуулаа ялгая. Үнэж болсон жилүүд эвийн хүч ийн ухаанаар зангидагдлаа. Ургах наран мандаж ардчилсан засаг олуулаа ялгая. Намайг зүгээр л нэг үг хэлж байна гэж битгий бод. Хамаг Монголын сонголт нэргэн байхыг мэдэж байна. Хамгийн гол нь бид олуулаа. Чингэлтэй дүүргийн хэд хэдэн хороодод Монгол Ардын намын туг болон за нэр дэвшигчдийн сонгуулийн материалыг одоо хадах гэсэн нэрээр сонгогчдод бэлэн мөнгө тараасан ноцтой зөрчил илэрлээ. Сонгуулийн шинэ хуулийн 35-ын 29-р заасны дагуу ухуулгын материал наах, намын туг хатах нэрээр иргэд хэрвээ мөнгө авсан бол тэрхүү мөнгөө 10 дахин нугалж авах бололцоотойг олуулаа мэдээллийн хөтөлбөрөөр урд нь мэдээлсэн мөлий. Үүний дагуу шударга ёсыг дээдэлдэг, хуулиа мэддэг болсон зарим иргэд зохих ёсны байгууллагуудад өнөөдрөөс өргөдлөө өгч эхэлсэн байна. Энэ захтаар өглөө 6 40-д 100 гаруй машин байсан. Тийм ээ шүү дээ. Тэгэхэд тэр 100 гаруй машинд өгсөн өдөр юу яаж яхад бас том тэргийн чинь 6 ширхэг, жижиг тэргийн 4 ширхэг зураг өгсөн. Өдөр 3 өнгөрөөгд энэ захтаар явж байгаад бас үүдэнд энэ халтур хийдэг жолооч нар энэ гаднаас юм авах гэж ирсэн жолооч нар мөнгө өгөхөр зүгээр халтурны улсууд чинь улаараа л нөгөө 15-ыг аваад зургийг наагаад ирсэн. Энэ тугийг чинь бас 40 мянгаар хатгуулсан л гэж байгаа. Энэ хорооны тэр хатгсан улсууд нь яриа явж байгаа шүү дээ. Санал авах өдөр ойртох тусам энэ мэд хууль зөрчсөн үйлдэлүүд гарсаар байна. За хуулийг хилцэж хүлэмжшөөрч баталчихаад дараа нь хэрэгжүүлэхгүй зүгээр л цаасан дээр буусан бичиг мэтээр ойлгож байгаа нь харамсалтай. Улс орныг удирдан залах мэдлэг боловсролтой хүмүүс нь хуульд ингэж хандхаар бусд нь юунаас үлгэр дуурайл авах вэ? Нам эвсэл нэр дэвшигчид нийт ард иргэдийн анхааруулж хэлэхэд хэрвээ хашаанд туг хатгасан бол таны машинд сурталчилгааны наалт нааж танд ямар нэг хэлбэрээр бэлэн мөнгө өгсөн бол сонгуулийн ерөнхий оруулан зохих ёсны байгууллагад хандна уу? Хуулийн дагуу тэр мөнгөө та 10 дахин нуглан авах эрхтэй гэдгийг сануулъя. Таны сонголтоос ирээдүй хамаарна. Мөнгө тарааж байгаа гэдэг байгаа асуудал маань өөрөөр хэлбэл шууд бэлэн мөнгө л тараалт биш. Иргэдийн саналыг худалдаж авах хэлбэрээр өөрөөр хэлбэл лого эмблем байрлуулах, тугаа байрлуулах тийм байдлаар тэгээд тэрийгээ болохоор хүсэл төлж нэгэд байгаа. А гэтэл сонгуулийн үйлдвэрүүд энэ хүсэл төлөхийг бол хоригдсон байгаа. А тэгээд шудраг бус явдалтай тэмцээ төрөт хэнийг төлөөлүүлэх үү, өөрийгөө өөрсдөө энийг төлөөлүүлж төрд ажиллуулах уу гэдгийг ард түмэн өөрсдөө сонгох учраас ийм луйвартай булхаатай шудраг бусаар сонгуулийн сурталчилгаа хийж одоо энэ санал худалдаж авах хэлбэрээр өөрсдийн нэр дэвшигч бол намаа сонгуулах гэж байгаа хүмүүстэй бол хариуцлага тооцоод ард иргэд маань энийг өөрсдөө ухамсарлаж ойлгож явах тэр чүүднээс одоо энэ сонгуульд нэлээд хариуцлагатай хандах байх. За Чингэлтэй дүүргийн дээр хэрэгэд сонгуулийн хороонд гаргасан өргөдөлтөө за хорооны дарга 2 хүн дагуулж орж ирээд мөнгө өгсөн. За энэ нь хууль зөрчсөн үйлдэл гэдгийг телевиз үзэж байгаад ойлголоо гэж мэдүүлсэн байна. Иймд өргөдөл нэр дурдгдсан Чингэлтэй дүүргийн 10 18 дугаар хорооны дарга нар болон бусад нийт хороон дарга нарт анхааруулахад төрийн ажилтан та аль нэг намын хууль бус ажиллагаанд ийхүү оролцож байгаа нь төрийн эрхийг санаатаагаар хууль бусаар авах гэж оролцсон эрүүгийн гэмт хэрэгт тооцогдох болсныг ухамсарлаж болгоомжтой хандахыг анхааруулан олуулаа мэдээллийн хөтөлбөр эрүүгийн хуульд орсон нэмэлт өөрчлөлтийг бүрэн ихээр нь толилуулж байна. Эрүүгийн хуульд нэмэлт оруулах тухай 2011 оны 12 дугаар сарын 15-ны өдөр төр эрх мэдлийг хууль бусаар авах зорилгоор сонгуулийг зохион байгуулалтаар бодлонтуулсан бол 5-аас 10 жил хүртэлх хугацаагаар хорих ялж шийтгэн. Эрүүгийн хуулийн 131-р зүйлийн нэгд хэсгийн хууль бусаар нөлөөлсөн бол гэсний дараа тодорхой албан тушаал эрхлэх, үйл ажиллагаа явуулах эрхийг 2 жил хүртэл хугацаагаар хасч гэж нэмсэгүй. Тайлбар: энэ хуулийн 82-ын 1-д заасан гэмт хэрэгт оролцохоор завдсан боловч гэмт үйлдэл эхлэхээс өмнө энэ тухай төрийн зохих байгууллага албан тушаалтанд сайн дураараа мэдэгдсэн этгээдийг эрүүгийн хариуцлагаас чөлөөлнө. Арцсан намын дарга Алтанхуйг Дундгов аймагт ажиллалаа. За Дундгов аймагт Арцсан намаас энэ удаагийн улсын хурлын сонгуульд Батцүхийн Наранхүү нэр дэвшиж байгаа билээ. За Наранхүүг дэмжиж иргэд сонгогчтой уулзсан байна. Арцсан намын дарга Алтанхуйгтай хамт Монгол улстай төдийгүй Арлын Япон орныг сүр хүчээр эзэгнэж яваа Мэргэжлийн сумаагийн хаврах Хакухо даваа жаргал, Рүяс Санчирвалд, за зууны манлай эстрадын дуучин, Монгол улсын гавьяа жүжигчин Поп хатагтай Сарантуяа, Монгол улсын тод манлай яж хим идэх, Дундгов аймгийн Үлзий цумын угуул ардын жүжигчин Нэргүү, Камтон хамтлагийн ахлагч төрийн сойрхол дуучин бол тус хамтлагийн дуучин Эрдэнэт нарч нутгийн хүү Наранхүүг дэмжиж үзэл бодлоо илэрхийлж явна. Би 10 гаруй аймгаар явлаа. Монгол улс тэр аяараа ардчлаар амьсгалж байна. Ер нь энэ жил ямар ч байсан ардчлалынхаа дэмжин, ардчилсан намынхаа дэмжин, ардчилсан намаас нэр дэвшигчгээ гаргана гэсэн ийм хандлага уур амьсгал бол улс орондоо ярив. Дундгов чинээс хоцрохгүй гэж би бас найдаж байна. Бид бол зүгээр л ардын намыг л ялах гэж явж байгаа юм биш. Бид Монголын нийгэм бий болчиход байгаа. Тэр дотроо Наранхүү маань сумдаар тойроод явхад үнэхэрийн бүх хүний нүдэн дээр ил тод болчихсон айдас хүйцийг устгахын тулд бидний сонгуульд орж байгаа. Даргаас айдаг, сумын даргаас айдаг, сумын удирдлагаас айдаг. Тэд нар тэнд байгаа иргэдийг дарамталдаг энэ явдлыг бид нар сэг тавихын тулд энэ сонгуульд орж байгаа. Дундгов аймагт нэр дэвшигч Наранхүүгийн хувьд нутгийнхандаа хүндлэгдсэн хүн заавал гарвал нутгийн зүг хүлгийн жолоо залж хаана юу хэрэгтэйг судалж хийж бүтээж явдаг байсан түнд дунд гомчууд итгэл хүлээлгэж хойч үеийнхэн сайн сайхны төлөө хамтран зүтгэхээ илэрхийлсэн юм. Унаг нутгийнхаа уужуу тайван ухаан хүлээлттэй төвчээр хүн чанар хүнлэг сэтгэлийг мэдрэн ад жаргалтай хэдэн өдрийг өнгөрөөлөө. Гэвч тэдэнд минь жинхэнэ эрх чөлөө, айдасгүй амьдрал, шударга ёс байна уу гэвэл үндэ алгаа. Одоо бүгдээрээ урагшлан тэмүүлж сайн сайхан амьдралыг хамтаан бүтээх тэр цаг үе иржээ. Наранхүү ахыг маань дэмжээрэй. Зүйц дотроо арчил хэмээх насанд нас биед хүрсэн сайхан залуу сэтгэлгээтэй намыгаа дэмжээрэй гэж та бүхэндээ уриалж байна. За түүнчлэн Монгол улстай төдийгүй дэлхийн тавцанд нэр алдраа цураатуулж яваа хүндэт зочид нэр дэвшигч Батцүхийн Наранхүүг дэмжиж Дундгов аймгийн хөгжил дэвшилт гар бие оролцсон хамтран ажиллагаа илэрхийлсэн энэ уулзалтын бас нэг онцлог байлаа. Социализмаас өмнө хэдэн мянган жилийн түүхэнд гагцхүү хувийн өмчтэй байсныхаа хүчинд өөртөө итгэлтэй, эрч хүчтэй дэлхийг донцлогож асан монголчуудын эцэг дээдсээс өвлсөн өмчийг нь хурааж 70 жил зомби болгосон тэр социалист системийг ардчлан хувьсгалаар нураасны дараа ард иргэдтэй дээр үеийн тэр унган төрхөнд нь оруулахад гагцхүү өмчтэй хөрөнгөтэй болгож байж аваачна гэдгийг ардсан нам анханасаа бодлогодоо тусгаж ирсэн билээ. Тиймдээ ч хамгийн түрүүнд малыг малчтад, орон сууцыг эзэмшигчд нь улмаар газрыг иргэддээ өмчлүүлсэн билээ. Одоо дараачаар нь бол иргэнд минь ямар өмч вэ нэ гэвэл ардчилсан нам юу гэж харсан гэвэл үндсэн хуулиасаа харсан. Газрын дарах баялаг бол ард түмний өмч өгөөд төрийн мэдэлт байна гэж. Тэгвэл бидний өмч маань өнөөдөр идэвхтэй эргэлтэнд ороод эхэлсэн үед өмчийн мэдсэн юу авч явах хэрэгтэй юм бэ гэж. Тэгэхэд нь бол эрдний хувь авч явах хэрэгтэй гэж. Эрдний хувь яаж авах юм бэ гэж. Эрдний хувь авахын тулд иргэд маань хувьцаа эзэмшигч болно. Ямар хэмжээний хувьцаа байх юм бэ? Тэгвэл 1 сая төгрөгөөр үнэлэгдэх хэмжээний тийм хувьцааг бол эхний ээлжинд иргэддээ өмчлүүлнэ гэсэн. 2008 оны сонгуулиар Ардсан намын анхлан санаачилсан эрдний хувь ард иргэдэд таалагдангууд Монгол Ардын нам өнөөхөл бүхнийг хуулдаг зангаараа хувьцааны цаадах эдийн засгийн ач холбогдлыг ойлгохгүйгээр шууд л 1.5 саяыг бэлнээр олох амлалт авсан нь өнөөдрийн бодлооны хамаг ихийг тавьсан гэхэд болно. Уг 1.5 саяыг бэлнээр олгоно гэж амлаж ирсэн Монгол Ардын намынхан угаасаа биелэх боломжгүй намлалтаа хэрхэн бодлоон туулах гэж оролдож байгааг одоо харцгаая. Ардын намын ард иргэдэд амласан 1.5 сая төгрөгөө бэлэн мөнгөний болон хувьцааны хэлбэрээр өгч байгаа. Та эх орны ишгээ бэлэн мөнгөөр авч болно. Мөн хувьцааны хэлбэрээр авч болно. Зөвхөн та өөрөө сонголтоо хийнэ. 1.5 саяыг бэлнээр олгоно гэж тов тодорхой амласан байсан Монгол Ардын нам ингэж мөнгө ч авч болно, хувьцаач авч болно хэмээн бодлоо тусны үр дүн иргэдэд хэрхэн яаж бууж байна вэ? Цогоо. Йоо, та бэлэн мөнгөтэй болоо юу? 333 мянга авсан юм аа. Чамд ямар хамаатай? Үгүй цогоо. Та одоо насан туршдаа ашиг олох хувьцааг ийм хямдхан өгсөн юм уу? Аа? Үгүй би хувьцаатай шүү дээ. Үгүй чи юу яриад байгаа юм бэ чи? Үгүй цогоо. Үгүй таны хувьцааны оронд сая төгрөг уул цувуулж өгөөл бүтнээр нь авчихсныг та одоо хүртэл мдээгүй юм уу? Миний хувьцааг бас сургалтын төлбөрөөр Солиод авчихсан штэ. Бэлэн мөнгө гэдэл байсан чинь өвгөн миний бас охины минь хувьцааг луйрдчихсан байж шүү. Асуудал өнөөдөр юу болоод байна вэ гэвэл энд биднийг засгийн газараас гарсны дараачаар энэ засгийн газар 3 бүлэг иргэд юм байна. Энэ ардчилсан намын амлалтын хэрэгжилтийн үр дүнд болсон хувьцааны эрхийг хассан. Хувьцаа авах эрхийг хассан. Өөрөөр хэлбэл саяараа авсан улсууд бүхэлдээ хасагдана. Зарим шимтгэлээ төлсөн улсаас 1072-ос хэдийг авах одоо 8 зүг авах гэж байгаа юм 9 зүг авах. Энэ 1-3 бол хууль зөрчсөн тогтоол. Хүний тэр Эрдэнэс таван толгойн хувьцаа эзэмших тэр эрхийг зөрчсөн ийм тогтоол. Нөгөө талаас хүний хөгжил сангийн хуулийг зөрчсөн тогтоол. Хүний хөгжлийн сангаас олгодож байгаа миний энэ хармаанд хүний хөгжлийн сангийн дэвтрээр орж ирж байгаа зүйлийг тэр 1072 хувьцаа гэж миний тусдаа өөр хармаанд байгаа зүйлийг харилцан орлуулах. Өөрөөр нэг хармаанаас нөгөө хармаа руугаа хийгдсэмээр иргэдийг хуурам эхэлсэн үйл ажиллагаа гэж хэлэхээс аргагүй ийм зүг. Энэнийг бид хүчингү болгоно уу? Иргэд энэ хувьцаагаа ч авна, хүний хөгжлийн сангийн сая төгрөгөө ч авна. Сая төгрөгийг харин хурдан өгөх ёстой. Ягаад гэвэл энэ сая төгрөг өгөх тухай асуудлыг бол 53 дугаар тогтоол гэж энд ч бас дурдж байна. Энэ бол 11 оны 12 оны төсвийг батлах төсөв батлах болгонд энэ сангаас ямар хөрөнгө хуваарлах вэ гэд орлогоо тооцоод зарлага тооцоод балансжуулсан ийм тооцоо байдаг. Энэ тооцооны үндсэн дээр тэр хоёр бүлэг иргэддээ бол 1 сая төгрөгийг дээр нь бэлэн мөнгөөр өгнө. А бусад иргэддээ бол 6 сар хүртэл сарын 21 мянган төгрөгөөр өгнө гэд ингээд балансжуул. Харин одоо энэ засгийн газраас юу шаардах ёстой гэвэл энэ ахмад настан хөгжлийн мэргэжлийн иргэддээ үлдэж байгаа мөнгийг нэн даруй олгох арга хэмжээ бол зайлшгүй авах ёстой. Өрөнд төсөв дагалдаж батлагдсан тэр 53 дахь тогтоолын хэрэгжилтийг хангах ёстой гэдгийг хатуу нэхэлтэй байгаа нь бол зөв зүйтэй зүйлээ. Энэ оны төсвийг улсын хурл баталсан. Ийхүү баталсан төсөв бол хууль байдаг. Энэ хуулиар зөвхөн ахмадууд болон хөгжлийн бэрхшээлтэй иргэдэл сая төгрөгөө хуулийн дагуу авна. Харин үлдсэн 2 сая 400 мянган иргэдэд өгөх мөнгө улсын төсөвт байхгүй. Гэтэл Монгол Ардын нам албан ёсны мэдээллийн хөтөлбөрөөрөө юу гэж сурталчилж байгааг одоо харцгаая. Мөн нэгэн зүйл бол Монгол улсын иргэн бүр энэ сарда багтаан үлдсэн 1 сая төгрөгөө бүрэн авч дуусна. Өнөөдөр 6 дугаар сарын 20 бүх иргэдтэй өгнө гэж байгаа 1 сая төгрөгийг сонгуулиас өмнө олгоход ердөө 6 хоног л үлдлээ. За улсын хурлын сонгуулийн 7 дугаар тойрог буюу за Дорнод аймагт Арчин намаас нэр дэвшигч Алтан гэрэл мөнх цэцэг нар хуулийн дагуу сонгуулийн сурталчилгаагаа эхлээд зон олонтойгоо уулзж байгаа уулзлуудаа үргэлжлүүлж байна. За тэд Цагаан овоо, Баян уул, Баян дун, Дашбалбар сумдад ажилласан байна. За Цагаан овоочууд тэднийг бурайд ёс заншлаараа хүндэтгэн угтаа авчээ. За энэ ард түмний соёл, уламжлал, аж амьдралыг тэдний дундаас төрсөн, тэдний дунд амьдарч ажиллаж явсан хүн л ойлгоно. Тиймээс Дорнодчууд Арчин намаас илгээгдсэн улсын хурлын 7 дугаар тойрогт нэр дэвшигч мөнх цэцэг Алтан гэрэл нарыг өөртөөгөө төлөөлж төв төвшөлцөх хүмүүс гэдэгт итгэлтэй байна. Ягд хэрэггүй сонгуул юм шүү гэдгийг та нартай гэж уриалж байна. Мөнгөсийг сайн мэднэ. Ээж нь шүмэд өргөсөн гэж манай өвгөний анги. Сайхан басган болжээ. Давг Алтан гэрлийгээс дэмжинэ. Энэ хүн бол тодорхой хэмжээний амьдрал үтсэн хүн. Энд одоо сургуулийн багш, захирал одоо тэг арчилсан намын дарга одоо ер нь муугаарч явж үтсэн хүн. Улсын хурлын сонгуулийн 7 дугаар тойрогт Арчин намаас илгээгдсэн мөнх цэцэг Алтан гэрэл нарыг ард иргэдтэйгээ уулзахад очисон газар бүр танхим дүүрэн хүмүүс халуун дотноор угтаж тэдэнтэй улс орон нутаг усныхаа хөгжлийн төлөө санаа бодлоо нин ногоо хуваалцаж байна. За сонгогчид тэднийг төр төвшөлцөх чадах одоо итгэлтэй хүмүүс гэж тодорхойлж байсан юм. Учир нь тэд элдв бизнес эрхэлж муу зүй дутгалдаагүй эгэл бор ард түмний дундаас төрсэн хүмүүс гэж иргэд үнэлж байна. Улсын хурлын гишүүн Көгшүүзан Батбаяр Ховд аймгийн Арслан намын дарга Пүрэв Доржнаар энэ өдрүүдэд Ховд аймгийн Эрдэнэ бүрэн Мянгад, Чандман, Зэрэг, Цэцэг сумдад ажиллан иргэд сонгогчтойгоо уулзж байна. Улсын хурлын гишүүн Көгшүүзан Батбаяр 2008 оны улсын хурлын сонгуульд нийслэлийн сонгон найрхан дүүрэгт нэр дэвшин ялд байгуулж төрийн түвш явуулж тойрогтой хамгийн их хөрөнгө оруулсан гишүүнээр тодорсон. Көгшүүзан Батбаяр төрсөн нутгийн иргэдэнд хандаж 2012 оны улсын хурлын сонгуульд төрсөн нутаг Ховдоосоо нэр дэвшихийг хүссэн. Энэ ч үүднээс Көгшүүзан Батбаяр нутгийнхныхаа хүсэлтийг хүлээн авч төрсөн нутаг Ховдоосоо улсын хурлын сонгуульд нэр дэвшихээр Ховд аймагт энэ үдүүдэд ажиллаж байна. Үнэхээр төрсөн нутагтаа ирсэндээ их баяртай байна. Тэгээ бүх сумуудаар ингээд явж байна. Хүн болгон дэмжиж байна. Миний хувьд бол үнэхээр бас сэтгэл их сэргэж их сайхан байна л да тийм. Мөн цэцэг сумын иргэд мал аж ахуйн шинэ бодлого хэрэгжүүлэн шударга ёс тогтоож хариуцлагыг нэмэгдүүлэх асуудал болоод байгаа баруун бүсийн нэмэгдэл, оюутны сургалтын төлбөр, банкны зээл өөрчлөгдөж байгаа, цаашлаад байгаль цаг агаартай дасан зохицох, зохицон амьдрах асуудал зэрэг олон сэдвээр ярилцсан санал бодлоо солилцжээ. Бид одоо 6 сонгуул 24 жилийг ардаа орхилоо. Хуурдагдаад одоо худлаа амлалт сонссоор байгаад одоо өнөөдрийг хүрлээ. Ардсан нам 25 жил боллоо. Одоо 90-ийн цайнд хүрлээ. Одоо ардсан намаа сонгоё. Ардсан намынхаа гишүүдийг дэмжигчдийг, дэвшигчдийг сонгоё гэж цэцгийн ард түмэн бол одоо бүгд сэтгэл дүүрэн бат итгэлтэй байгаа. Цэцэг сумын иргэд урд нь Монгол Ардын намыг 100% дэмждэг байсан бол харин энэ удаагийн сонгуульд сумын дийлэнх иргэд Ардсан намаас нэр дэвшигч Гөгшүүзан Батбаярыг Ардсан намыг дэмжинэ гэдгээ илэрхийллээ. Олуулаа мэдээллийн хөтөлбөрийг сэтгүүлч Отгонбаатар энэ удаагийн улсын их хурлын сонгуульд Ардсан намаас нэр дэвшиж байгаа сэтгүүлч Оюун Дайрнаар хөтлөн хүргэлээ. Олуулаа ялна шүү. Сэтгэл дотрын